Хүй, андаа. За яасан? Гайгүй удаан хүлээсэн үү? Гайтай. Удаан хүлээлээ. Хайчтан чи. За уучлаарай, тэгэл явсаар гол ирлээ шүү дээ. Андаа танилцаач, манай найз охин. Мишель. Мөнх жаргал. Хөөрхөн охин байгааз. Хөөрхөн охин биш дээ. Хөөе, андаа. Гэхдээ миний найз охиноо арай л ойр ойрхон солиод нүгүү юу? За би ч та манай Мишель чи одоо 14 дахь нь үү 15 дахь нь үү? Үгүй, өчигдөр чи ануужинтай хамт явж ирсэн мэт дээ. Бас салцсан юм уу? Үгүй, болооч. Чи ямар балиар явдалтай залуу вэ? Аа? Ахиж битгий над руу залгаараач. Үгүй, хайраа. Ээ, андаа чи юу яриад байгаа юм бэ? Ман зүгээр маазарч штий. Ман зүгээр маазарч штий. За андаа, миний чи шинэ машин ямар юм гоё юм уу? Йой, ман чинь цалингаа цуглуулж байгаад лизингээр авлаа штэ. Гоё юм андаа. Баяр хүргэе. Баярлалаа андаа. Одоо нэг машинаа сайхан даатгуулчвал болох гээд байна да. Хөөе. Анд нэр мэдж байгаа да. Ямар даатгалаар даатгуулвал сайн байд. Мань бол тэнгэр даатгалаар даатгуулдаг шин. Оо, тийм үү? Тий, надад ер нь тэднийх их дажгүй санагддаг. Үгүй, нээрээ тэднийх нэр урамшуул зарлаж байгаа юм билээ. Тийм үү? 250 мянган төгрөгөөс дээш даатгал хийлгэсэн тохиолдолд бензиний толоо гэж байгаа юм лээ. Гоё байгаа ч тий. Гоё юм штэ. Тий. Ер нь юу яа? Чи шинэ машинтай болсон юм чинь мань машины чинь бялаагаад даатгуулаад өгч. Хөөе, нээрээ юм уу андаа? Нээрээ. Йоо, ман чи нээрээ ийм сайн найзтай штэ азтай үе юм аа. Тэгвэл одоо явах уу? Яаж даатгуулд юм андаа? Ер нь бол амархан ш дандаа. И даатгал аппаар юм уу? Эсвэл 1818 89 утсаар нь, эсвэл Тэнгэр даатгал Facebook чатаар нь холбогдоол тэгэл даатгуулж байна. Амархан байгаа сте. Үу, ямар амархан юм те. Йоо, тэгвэл одоо ман чи машинтай болсон, дээрээс нь найзаараа машинаа даатгуулсан, бензинтэй. Яа. Өвөр хангай, ар хангай Хөвсгөл Алтай таван богд гэж тэнжихэндээ. Гой гой гой. Хөөе. Чи одоо үхсэндээ хөөрөөд байгаа. Тэр Алтай таван богд руу чинь над шиг том джиптэй хүмүүс явдаг байхгүй юу? Хөөрөөд ах юм. Андаа. Чи энэ машин зүгээр өөрийнхөө боломжоор л авсан шүү дээ. Чи намайг яагаад ингэж доромжилж байгаа вэ? За мань зүгээр маа юм аа андаа. За мань зүгээр маа юм аа андаа. Төрсөн өдрийн мэнд хүргэе Санжаа. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Ямар гоё юм бэ? Хүслээ бодолаа хүлээгээрэй. Хүлээгээч. За. Йой, найзуудаа ямар гоё юм бэ? Яа, би бүр гоё баярлаад бүр догдлоодох юм аа. Йоо, ямар гоё юм за. Хөөе. Чи бүр догдлоо үхлээ. Аятайхан лаагаа хүлээгээд торт идэж чадахгүй нү? Чи бүр догдлоо үхлээ. Тэр цагаас л хойш найз нь ахиж хэзээ ч догдлоогүй юм даа. Ман зүгээр тэр үед маазарсан штэ хөө. Маазарсан штэ хөө..